döneminde çok katırırsın ben ha. Neymiş ki giyimim bırak için? Tiget ne giyim, hiç giyim bırak için. 18,000 pound kısa, hınkı. Yak ya, çirgücü khan kol tadı ötül harakçıca. Gerip çirgücü kol tadı. Tiget, okşağa dörüyük tevet, hoşağa dörüyük tevet, ulusun nigenini tevet, tiget yavunda. За ингээд strap тасчихлаа. Одоо North Carolina руу 700 mile явна. Нилээх зам байгаа. Дээрээс нь нилээ уултай газар руу явна. Энд харагдаж байгаа truck runaway ramp гэж байгаа. За энэ юу гэх юм бол хүнд ачаатай уулнаас доош уруудад явж байхад pedal brake буюу хөл тормосоо удаан гიშгэх юм бол truck trailer-ийн тормос буюу наклаад нь хоорондоо халж барьцалдаад гагнагдчихдаг гэх юм бол ямарч тормосгүй болдог. За энэ үед энэ харагдаж байгаа өксүр газар руу орж truck-ны хурдтай явж байгаа truck-ны хурдын саарул зогсоох зорилготой юм газар байгаа юм. Энэ ч тоо нөө мангар том машины зах байна. Ад зах гэх юм уу юу гэх юм. Хуучин машинууд байна, цоо шин машинууд ч байна. Хуучин машинуудын ийм одоо шоп руу оруулаад засаад удаад гаргадаг юм байна. Энэ шиг мангар том талбайтай юм байна. Энэ болохоор будаг юм байна л да. Энэ тэврийн ажил хийж байгаа будаг будгийн ажил юм байна. Бах моддод хуурай байлгах хэрэгтэй гэнэ. Тэгэхээр заавал тарпа тавих юм байна. Хой тал дээр нь, гур тал дээр нь тарпа амжчихсан юм бог лифтер тавилчлаа. Энэ ачаа хийнэчтэй. Double blind load гинэ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо энэ ачаа авч байгаа газар та хаашаа явах вэ хэлэхгүй. Ачаа хөргөж өгч байгаа газар та бас хаанаас ирснэ хэлэхгүй гинэ. Нэг ах иймтэй таарчхаараа нэг тийм тоглоом шиг санагдаад байна шүү дээ. Эдэр нь ингээ хаашаа явах гэж байгаа ингээл асуугаад байна. Би мэдэхгүй ээ, мэдэхгүй гэж хэлэлцдэг. За ямар ч байсан одоо тарпа тавиад тэгээд гадуур нь шиг уу яачих дөө. Страпа татчих дөө. Хийсгүй байгаад дээ. Амар халуун байна гадаа. За дууслаа. Йоо, амар халуун байла. Одоо буцаал 450 майл чигдрийн ирсэн уулаараа л явна да. Нилээн бас өсөр уул байсан. За ачаан дээр хүрээд ирлээ. Чигдэр нилээн халуун байла. Тэгээ уулаар явцсан чинь машины тракны ус халаад бас нэг тийм хэцүү явж ирлээ. Өнөө өглөө бол сайхан сэрэг хүн байна. За энэ жоохон тийм тайт газар байна. Ирэх зай багтай. Тэгээ намайг тэн талд ачаатайгаа байхдаа эргээд нөгөө тийш хараа зогсож байгаа. Гарахд ч амар гэдгсэн ирэх гэсэн чинь нэлийн зай багтай байсан учраас тэгээ хүнд ачаатай учраас ирэх гэж жоохон хүндрэлтэй байгаад нэлийн бүр jack knife болох магадaltaй байсан. Тэгэхээр н болоод ямар ч хэсэн төрүүлээд очихаа хүчээ. Тэгээ хоос үедээ эргээ гарчээ гээд шийдлээ. Одоо ямар ч хэсэн юмудаа суллаад очихаа үгээ даа. Ямаа орох гэж нэг 30 орчим минут боллоо. Хүүх. За дараагийн очиа эндээс нэг 40 майлын зайтай гэсэн. Тэгээ цаашаага IY Tinoy хэл рүү явна. 570 хэдэн майл гэсэн. Тэгээ тэрийг тавтахын өглөө болгоч чадвал хагсааны өглөө болгоч ачаа олдвол авъя гэж бодож байна. Яг тэр нэгт өдөр бас гарахгүй шүдний имлэг дээр цагтай байгаа.
За эндээс ачаа авах юм байна. Сая ор чекин хийлээ. Тэгээд тэнцээ одоо бүх нөгөө хамгаалтын хуцаа өмсөд орсон байх хэвээр гэдэг бичиг байгаа. За тэгээд ороо чекин хийлээ. Хуцаа өмсөд ороо тэгсэн чинь гутал маань гологдчихлоо. Нөгөө дээр өмсөд бичгэн дээр харуулаад байсан нөгөө шахаанд өмсдөг нэг зузаан гутал байдгийг. Тэрийг өмсөд орсон чинь гологдчихлоо. Тэгээд заавал стил төвд буюу одоо нөгөө уртлын хэсгийн төмөртөө тийм гутал байх хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол очиж өгөхгүй гинэ. Тэгээд 10 минутын зайтай Walmart байна. А Walmart руу очиод гутал авдаг юм уу да одоо. Сүртэй юм болж байна энэ ага. Явж Walmart-аас явж гутал ав эсвэл эндээс хоол гинэ. 2-3 юм машин ирцэн. Энд ч тэр хүн нь уулцчих. Тэн тарак тавьж болохгүй гэсэн сайн байна. Тэг би одоо ингэ тавьчлаа. Гэс Walmart руу гутлаа авахгүй. Очиад явахгүй бол тикет авч магадгүй гинэ. Ийм олон төрлийн гутлууд байна. Энийг авт юм уу да? $33 гинэ. Уртлын юм төмөртэй. Тараг авахаар ирлээ. Энэ таракны араас авах юм байна. Амар хүнд төмөр байна да. Ядчихад ингээ нэгдлийн төрүүлээ тавьчихсан. Одоо дараагийнх нь авчрах гэж явж байна тэр. Чэргүүл хажуу тал руугаа бүр ингээ далицсан байгаа нь харагдчихна. Амьс тэндээс нь харагдахгүй байна. Бүр далицсан зогсоод мэдэгдэж байна уусан. Нэгдлийн хүнд төмөр байна да. Яг их нахгүй юмсэж байгаа. За тэнц зогсоод хат мат батчтай. Одоо энэ фоктик гэдэг нь очих юм бол би нойл авахгүй юм чинь. Энэ офсор нь ороод нойл орчих гэдэг чинь. Яс орд. Мачи. Мачи тэгвэл. Оо. Ачаа авах газараа ирчлээ. Яг энэ дээр ингээд зогсчих гинэ. Энэ нэг хаалга байгаа юм байна. Энэ хаалгыг голгоод эндээс очих гинэ. Яг юу очих юм гэхгүй байна. Бодвол энэ юм болов. Тэр ч яаж магадгүй юм бэ? Ямар ч энэ рүүгээ айгүй ойртой зогсчих гисэн зогсчлоо. Цайндаа орцсон байна. 10 минутын дараа үргэлж гэдэг юм байна. Чи сайн. Сайн нүгөөд наашаага айгүй ойрхон ирж байгаатай тэр их дайчихсан шүү дээ. Тэгээ яг юм үгээд нөгөө маань хэвээр хэвчихсэн байгаад байна. Ада хагас магсан байгаад байна. Ингээл дэш нь овоолол бүтэ ачих юм шиг байна да. Одоо энэ ихнийх дээр нь дөрөвдөгөө тавьж байна. Тэгэхээр голоор нэг balance strap явуулаарай. Balance strap гэдэг нь одоо дундуур нь strap-а татна гэсэн үг. Тэгээд дээр нь дахиж давхарлаж тавиад. Окей. Хим бэ? За яартан дээр өрөөд ирлээ. Өнөөдөр энэ ачаага өгсөн боловч өгч чадсангүй. А нөгөө газар нь хаачлаа. А намайг очихоос өмнө. Тэгээ уг нь гуугаад өгье гэсэн боловч жоохон тийм руд бүдүүлэг нөхцөл байлээ. Тэгээд ачаага амарч өгч чадсангүй. А нэгд хөдөр би бас нэг эмнэлгийн аппоинтменттэй цаг авцсан байгаа. Тэгээд нэгд хөдөр чадвал энэ ачаага өгж өгөөд ажилдаа гарна. Чадахгүй болвол хоёр дахь өдрийг өглөө ажилдаа гарнаа гэж бодчих.
Сайн наашаага ирж явахдаа яг гэрлэн дохон дээр нэг 30 майлын урттай явж байгаа. Жохон огцом чаг биш л та. Гэтэ жохон ингээд зогссон чинь нарж байна. Угшаага жохон гүйсэн бооз. Тийм марцур төмөр. За тэгэхдээ энэ гайгүй. Энэ бол хилээ. Чангаага. А яг эндээс харагдчихсан гүйсэн. Байли хэлсэн бооз тий. Уг нь нэг бүр ингэтлэн ингээд татсан байна. За тэгэхтэй хэрэгтэй. Uber-д дутсан байна. Одоо нэг минутын дараа ирнэ гэсэн. За тэгэхээр дараа 7 өнөخت уулзтлаа баяртай. Бичлэг маань таалагдчих байгаа бол тэгээд лайк дараад, share хийгээд subscribe, follow хийгээрэй гэж хурж байна.